Hello and welcome back to Never Too Late to Learn, and I hope you are all doing great. And let's learn about the numbers today. The numbers. 자, number 기도 그거 더 배지. 되게 인기피 어떤 단어 numbers 기지 아시겠지? The article 앞자리 샷한 어떤 다 보고 믿지 않을 때에 알바 조직 불리는 앵글슨 тохиолдолд мөн the article ашиглана гэсэн дүрмийн нэг заалт байгаа. Тэгэхээр сэдв сэдвүүдийн дундаас би зөвхөн тооны нэрийн сэдвийг өнөөдөр та бүхэнтэй зааж туслах гэж байгаа учраас би the numbers гэдэг энэ article-ийг авч ашигласан байх нэ. So the numbers are again divided into two groups, cardinal numbers and the ordinal numbers. The ordinal number tells us the sequence of the things or happenings. 그러니까 이 뭐 ordinal number 기타만 알바 주의인 뒤따라서 늘듯 힐힐 아시겠나? 오늘 힐힐 인만 뒤스터 그렇다고 하는 것도 뭔가 힐힐은 cardinal number is a regular counting, just like 1 to 10. 그러니까 이 뭐 네게스 아로조 때문에 мянг хүртэл тоолдог энгийн тооны утгыг cardinal number гэж англи хэлээр нэрлэдэг байх нэ. So let's start with the cardinal number first. За эхлээд бүгдээрээ cardinal number буюу энгийн тооноосоо үзье. And everybody knows how to count all the way up to 10 at least. Тэгэхээр хүн болгон л дор хаяж тийм ээ 10 хүртэл тоолж чадна шүү дээ. But let's start and do it together. Let's start and do it together. Do it together. 함께 해게도 되지. Okay? 0 0 1 2 3 3 4 4 5 6 7 7 8 8 9 9 10 10 자 0 1 2 3 4 5 6 7 8 9 10 10 Авэ зүүдэр хит хитэн үгийг анзаарай бүгдээрээ. 1 in нэг гэдэг үг хэдийгээр beginning with o skill эхэлж байгаа боловч бид нэг гэдэг тоо хэлэхдээ 1 та бүхэн анзаарч байгаа бол хошуу цорвоогод w юм шиг хэлэгдэж байна тийм ээ 1 ингээд хэлний үзүүрийн n 2 jimis 2 гэж байгаа юм шиг 3 T-H-R-E three. 자, common mistake 부유 어떤 마시 두개밀 тохиолддаг 알다 So many people I heard or I hear 어떤 나도 선수득 부유 비 선수득 소탁대 I hear people say three ингэж хэлж байгааг маш их сонссон. Тэмээ бүгдээрээ ингээд 3 гэдэг үгийг TH-тэй бичиж мэдээд байгаа мутлангөө аваа зүудээр хэлэхдээ 3 гэж хэлээд байдаг. Энэ хэллэг маань за юу тийм орсэл мэддэг хүмүүсийн хувьд бол 3 гэдэг нөгөө орс толлог болох ч байгаа юм шиг. А нөгөө тал дээр яг энэ аваа сонсох юм бол mod гэсэн утга болчихно шүү дээ. Англи хэлэн дээр бол mod гэдэг үгийг ингэж бичиж мөн ингэж аваа гаргана tree энэ бол mod тэгэхээр та 3 гэдэг тоог хэлхийн тулд th нийлэмжийн аваагаа зөв гаргах ёстой
Some people say it free. Free. 자른 홍 이니 free 게 F 스케일 해제되득. 인 F 스케일 해제되득. 게들 인 free 게득 우그만 자프타 줄로트 백 소떡다 올친시대. 자프타 줄로트 백 몽 이르 줄로 그슨 이임 어떡 올치죠 왔고요. 디그클레 비드는 인 고루 게득 톡 해제되 약 인 비칭틀린 다고 th-ийг хэлэх нь штэ 3 3 3 тэгээд tree биш tree биш байх нэ энэ хоёроор дуудаж болох байна 4 4 за f ава энэ гарч ийн хэлний доод доод уруулаа хазаад энэ уруулын үсэг байна штэ тийм ээ f 4 4 4 자른 хүмүүс энэ үгийг хэлэхдээ энэ for гэдэг үгийг хэлэхдээ poor гэж хэлээд байдаг. Poor гэж хэлээд байдаг. Зарим нь бүр por гэж яриад байдаг. Por. Эм чинь ийм нөгөө юу гэдэг юм? For гэдэг авинаас тис өөр сонсогдож байна тийм ээ. Тэгэхээр энэ for гэдэг үг маань f for for гэж сонсогдож байна. Хэрвээ та бүхэн андуураад p үсгээр poor гэж хэлэх юм бол энэ маань одоо бид нэр цай аяглаад дахиад нэмээд хий хий гэх тэгвэл гоожуулаад байгаарэ гэс утгаараа poor гэж нэг хэлж болно. Бороо асхан цутхан орж байна да гэх тэгвэл мөн poor гэдэг үг болох нь шүү. За энэ дээр зүгээр нэг үг дайвар дайвар болгоод нэмээд хэлчихэ. Ийм бас үг байж идэг шүү. Poor poor. Энэ poor болохоор ядуу зүдүү ядмаг гэс утгатай. Ядуу зүдүү ядмаг гэс утгатай. Өөрөөр хэлбэл rich гэдэг үгийн сөрөг утга болох нь шүү дээ. А гэтэл four гэж дөрв гэсэн тоо болох нь байна. Next one number 5. 5 за мөн сайн анзаараарай. F f v v За энд нөгөө үгийн адагт орсон e-ийн дүрэн мөрдөгдөд нөгөө дуудагдгүй аваа дүрэн мөрдөгдөд 5 5 таад уруул хадсан аваа салхи зөөлөн үлээгээд ингээд 5 v бол яг нөө таад уруул мөн хазах боловч амсгаа төвжигдсэн хэлбэртэй хэлэгдэнэ 5 5 5 Ихэнх хүмүүс энэ дээр ямар аваа гаргадаг вэ гэхээр зэрэг pipe гэж ярих гадтайдаг pipe. За зарим хүмүүс маань pipe гэж бас хэлэх гээд байдаг. Тэгэхээр энэ хоёр аваа хоёулаа яах нь буруу байх нь шүү дээ. 5-ийн тоог 5 гэж хизээч pipe гэж хизээч хэлж болохгүй байх нь. F f v 5 5 Энэ хэрвээ pipe гэдэг энэ үг байх юм бол нэгдүгээрт ганс болчихно. Монголчуудын хэрэгэлдэг ганс болчихно. А хоёрдугаарт ямарваа нэгэн цэвэр бохир усыг яг нь гүйлгдэг хоолой болчихно шүү дээ. Pipe. Pipe гэм цорог хоолой pipe гэж нэрлэх юм. За next one number 6. 6. 6. За энэ дээр а үсэг тийм огцом ы ы аваа сонсогдож хэлэгдэн 6 6 6. Тэгэхээр ихэнх тохиолдолд энэ үгийг энэ 6-агийн тоог хэлэхдээ 6 гэж уншаад байдаг. 6. Тэгвэл энэ үгийн маань утга тийм ээ? Энэ үгийн маань утга тис өөр болоод явчихна. 6-агийн тоог, тооны нэрийн 6-агийн тоог хэлэхдээ 6. А гэтэл энэ 6 гэдэг энэ утга маань юунд дэр тохиолдох вэ гэхээр ялангуяа анкет бөглөхөд ямарваа нэгэн альбом бичиг дээр та хувийн анкет бөглөхөд 6 гэж бичээд ард талд нь ийм. За би энийг энэ дээр дурслаад хий. Анкет бөглөхөд 6 гэж бичээд ард талд нь ийм хоёр дөрвөлжин байдаг шүү дээ.
Тэгээд нэг дөрвөлжинд нь M үсэгтэй, нөгөө дөрвөлжинд нь F үсэгтэй байж байгаа. M stands for male. M stands for male. M үсэг male-ийн төчлөл. F stands for female. Female. F үсэг нь female гэдэг үгийн төчлөл. Өөрөөр хэлбэл энэ маань quiz гэсэн утгатай байх нь шүү дээ. Quiz. Тэгэхээр ирэх үеийнх эсвэл эм үеийнх буюу би ирэхдээ би эмэгтэй аль нь вэ гэдгийг сонгож бид нар яах нь чагтлдаг аль эсвэл бичдэг. Хэрвээ ингээд sex гэд ингээд тийм ээ гадна талд нь m үсэг эсвэл f үсэг тавьсан байвал та эрэгтэй эмэгтэй аль өөрийнхөө тохирох үсээр яах нь сонгож бөгөлнө гэсэн утгатай. За тэгээд юу гэдэг юм хэмжээдээ үрээ тайцсан явж байгаа эмэгтэй хүн эхот харуулад те охин байна уу хүү байна уу би хүүхдийнхээ quiz-ийг мэдье гэтгэвэл мөн sex гэж үгийг ашиглаж болно. Харин 6-гийн тоон дээр бол 6 гэж нэрлэж хэлэх нь байна шүү. За number 7. Number 7. Ooh. 7. 7. 7 биш. 7 биш. Маш түгээмэл тохиолдолд олон хүн энэ тоог 7 гэж унших гадтай дээр энэ b аваа биш шүү дээ. Энэ бол v үсэг v аваа 7. 7 ингээд хэлний үзүүрийн n. Eight. Eight. За gh дуудагдахгүй байна. Тэгээд eight. Eight. Nine. Nine. Энэ 9 гэдэг тоонд орсон 2n үсэг маань хоёулаа хэлний үзүүрийн n. Хамрын одоо угаар ч юм уу тийм ээ эсвэл хоолойн угаар хэлэхгүй. Энэ үсэг хамрын эсвэл хоолойн үсэг биш. Энэ хэлний үзүүрийн n. Тийм учраас 9. 9 гэж хэлний үзүүрээ урд үүдэн шүдэндээ нааж хэлэх нь вэ шүү. 9. 9. 10. 10 мөн хэлний үзүүрийн n. Хэрвээ би энэ 9 гэдэг тоог буруу хэлвэл 9 гэж сонсогдно. 9. А зөв хэлбэл 9 хэлний үзүүрийн n-ээр хэлж байна. All right, let's count it together once again. За хамтдаа нэг удаа тоолъё. Let's count гэдэг юм бол тоолцгоё гэсэн үг. Let us буюу энэ үгийн төвчлөл нь let's цагай цэгээ гэсэн. Тэгээ үүний араас бид нэр үйл үг нэмэт те let's count let's go let's swim ч гэдэг юм уу те let's eat гэдэг ингээд үйл үг авах юм бол тэгцгээ ингцгээ гэсэн утгатай болно. So this time let's count the numbers together. This time let's count the numbers together. 0, 1, 2, 3, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. За, жоохон хүүхдүүд байвал маш хүүхдүүдийн дунд түгэмэл талхсан нэгдүү байдаг шүү, тийм ээ? One little, two little, three little Indians, four little, five little, six little Indians, seven little, eight little, nine little Indians, ten little Indian boys, ten little, nine little, eight little Indians, seven little, six little, five little Indians, four little, three little, two little Indians, one little Indian boy. Анзаарсан бол нэгээс 10 хүртэл тоолоод Indian boy гэдэг дээр boys гэдэг нөгөө олон тооны s boys гэж нэрлсэн. За урвуулаад тоолохдоо one little Indian boy гэдэг ганц тоогоор төгсөж байгааг та бүхэн анзаараарай. Alright, let's move on. Let's move on. Тэгэхээр цааш үргэлжлүүлээд явъя. За, ингээд 10 хүртэл тоолох маань амархан байна.
자, 두고 더 따보더라. 아론 이게 설 호스텔 타대도. Let's count all the way up to 20 now. So 11. 자, 이 아론 이게 스킬징이 스타처라. 11, 12, 12, 12, 13, 13, 14. 14, 15, 15, 16, 16, 17, 17, 18, 18, 19, 19, and 20, 20. 자, 20 би энд төр бичээд орхий. Одоо 19 хүртэл хамтжаахан ажиллая. 11, 11. 11, 11, oops. 11, 11. 12, 12. 13, 13. 자, 13 to 19. 13-аас 19 хүртэл тоолоход бүх тоо маань teen төгсгөлтэй байгааг та бүхэн анзаарч байгаа биз? Teen, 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 teen. За, 11, 11 энэ дээр анхаарах аваа бол 11, 11. 12, 12. 자, 인데 뭐 안칼 하바? W. 우스바가 허쇼 저러가 12, 12, 12, 13. TH 니슴지, IR 니슴지. 인게 13, 13. 13-аас 19 хүртэл бүх тоо маань teen гэсэн хэлний үзүүрийн n төгсгөлтэй хэлэгдэж байна. 13, 14, 15. 5 гэдэг тоо байсан. 15 болохоор энд 5 болж хувирч ин шүү. 15, 15, 16, 17, 18, 19, 19. 자, 이제 네 зүйл та бүхэн анзаарч байгаа бол 13-аас 19 хүртэл бүх тоо маань teen гэж төгсөөд үүний язгуураар ийм үг гардаг. Teenager. Teenager. 자, 그리고 энэ age are-ыг хасчвал teenage болчихно нь, тийм ээ? Тэгэхээр энд хоёр үг орж ирж байна. 10 арфтын төгсөлтүүд энд орсон age буюу нас. Ингээд бид бүхний нөгөө ярьдаг өсвөр насныхан эсвэл шилжилтийн насныхан гэдэг үг маань одоо үүсэлнэ тийм ээ язгуур нь энэ 13 19 хүртэлх үгийн төгсөлийн эхлэлтэй байна шүү дээ. Ингэж яаж нөгөө нэг өсвөр насныхан шилжилтийн насныхан гэдэг утаг үүссэн байх юм байна шүү. So teenagers гэдэг үгийн утаг тэр байлаа. Teenager гэвэл шилжилтийн насныхан. За энд бол ингээд юу бүгдээрээ 19 хүртэл тоолчлоо. За одоо 10 таар шууд 10 10-аар алгасуулаад тоолж үзье тийм ээ. Тэгэхээр 19 буюу 19. 19-ийн дараа 20 орж ирнэ. За эндээс 30 30 30, 40, 40, 50, 50, 60, 60, 70, 70, 80, 80, 90, 90. 90. 자,
20 бинт ортуулаад бичээ. 20. Би энд 20-оос 10 хүртэл тоог бичлээ. Энд 20-оос 10 хүртэл тоо бичлээ. 20, 20, 30, 30, 40, 40, 50, 50, 60, 60, 70, 70, 80, 90, 90, 90. Одоо мөн анзаарах зүйл гараад ирсэн. Тин төгсгөл маань 20, 30, 40 гэсэн энэ тоолгуу дээр T төгсгөл болж хувирж байна тийм ээ. T 20 30 40 50 60 70 80 90 T. Эднэр болохоор teen хэлний үзүүрийн төгсгөлтэй байсан. За мөн эдгээр төгсгөл тоог тоолохдоо яран хэллэгдэр заавал T гэж дуудахгүйгээр дуудахгүй аваагаар хэлдэг үе байж болно. Т т аваа маань дуудахгүй үе байж болно. Эсвэл зөөлөн дигээр дуудагдах тохиолдол бас байж байдаг. Үнийг нь одоо харъя. 20 20. За энд т үсэг маань дуудахгүй аваа болж байна. 30 30. Энд мөн т аваа дуудахгүй байна. 30 30. 40 40 энд мөн т аваа дуудахгүй байна. 50 50 за энд т д т үсэг маань зөөлөн д аваагаар өөрчлөгдөж хэллэгдлээ. 50 50 50 60 60 60 70 70 70 80 80 энд ингээд хэл оролцолцсон өр юм шигээр хэлэгдэж байна. 90 90 90 за тэгэхээр хүмүүстэй ингээд харилцан ярьж байхад тань тоог заавал энэ хатуу т гэсэн төгсгөлгүйгээр ингэж авинуудыг мань дуудагдахгүй эсвэл зөөлөн д хэлбэрт оруулж ярих нөхцөл байдаг бахан шүү. 20 20 30 30 40 40 50 50 60 60 70 70 80 80 90 90 за тэгвэл одоо 100 яаж нэрлэх вэ? 100 хэрхэн яаж тооцоодыг анзаарай. 100 100 100 гэдэг маань 100 юм байна. Тэгээд 1 100 гэж нэрлэхийн тулд энд 100 100 гэж гарах юм. Гэвтэл энэ англи хэлэнд энэ 1 гэдэг үгийг мөн ганц тооны өгтвөр агаар илэрхийлдэг шүү дээ. Тэгээд энд бид нэг 100 гэж бас нэрлэн хэлж болно. Нэрлэн хэлж болно. За, түгээмэл тохиолдолд хүмүүс 100 гэж хэлэх нь илбэг байдаг шүү. 100 гэж ярьж болно. Мөн 100 гэж хэлэх нь бас түгээмэл. Яагаад вэ гэвэл э өгтөр маань 1-тэй тэнцвэр шүү дээ. Ганц тоо гэлтгэдэг. За, үүний нэгэн адилаар 1000 1000 гэдэг үг байж болно. Энэ бол 1000 гэсэн утга байна. Тэгвэл мөн ялгаа байхгүй энд TAT буюу гэвлэгчээр хэлсэн учраас энэ үгийг a thousand гэж хэлж болно. Энэ тоог a thousand гэж хэлж болно мөн 1000 гэж хэлж болно. Ягаад гэвэл энэ ганц тоог заадаг өгтвөр. Үүний нэгэн адилаар 1 million 1 million 1 million
자, 오니게 몽 빛네 에 million 빛 늘리지 힐지 와서네. 그래서 토니 닐만 인기인 토 토들만 어떤 운승 자식분 인게 벌하는 쇼대. So 100 a hundred 1000 a thousand 1 million a million in the thousand 기독 talk 보여 명 기독 talk 기독 문 T H 이름지 O U 이름지 어르신만 인게 thousand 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 1000 a thousand 기네 자 보다를 더 힐게도 좋아 인 단어다 하는 니들의 힐게도 제 자 네게 사르벌 혼드 비시 되메 두고 하는 닉 기득 더 기득이 비디오 칠코 21 get 힐친 고충보로 기득 더 기득이 33 고충보로 다섯은 허일 72 자 일은 유스 그쵸 99 자 대구 유순 중 아름 유스 그때 더 길게 두지 유순 중 아름 유스 대구 100 백 닉 쪽에 해도 100 이게 제일 뜨긴 뭐 유순족 이때 유흐노 900 온데레세 아로 유소님 히너시댕게 919 부드 힐니 우주린 인 어르저가 간자라라 자 3313 그득 더 길게 두지 부드레 3313 자, 그룹 기득 더가은 명 기득 미래아은 더니 니루치우대 자, 되게 고른조 기힌툴트 고른조 되게 아름 고룹 3313 313 자 인 오니 үргэлжлэл таны нэрийн хичээлийн үргэлжлэл болгоод бид нар дистого үзэн мөн ансар өдр хэлж сурна тэгэхээр тэр үеэр бүгдээрээ илүү олон ток давтан хэлцгээе goodbye for now I hope you enjoyed the lesson today bye